Би хэдийн сайн сурдаг ч гэсэн дээ. Муухт нартай бол муу сурдаг юм шиг л амтрал. Тэгэхээр ихнэл ч гэсэн. Юу тийгнэ чи? Сэтгэл судлаач хүний хувьд хүн болгон дээр нарийн ажиглалт явуулж ажиллаж байна. Миний төч хатан туслаач. Зөвлөгөө авах гэсэн юм л да. Би яах вэ гэдэг гэж байна. Надад туслаач тэхүү. Одоо би яах вэ? Одоо хэлээд өгөөч. Анхны хараа гэж юу юм бэ шүү? Тийм ээ болдоо. Харин тийм ээ. Эвгүй эвгүй. Эсэ салчих юм бол хин ч амдэр зөвлөгөө авах шиг. Гэж болохгүй. Гэж надтай байна. Чи надаас л байна. Тогоо шиг бодсон. Зөндөө бодсон. Эй чи! Тэгэрдэж би танд зөв хийхээ салахгүй.